Тэгэхээр оны эхэнд энэ журмыг батлах гэж байгаа гэж худлаа ярьсандаа энэ олон нийтийн мэдээлэл хэрэгслээр байгаа шүү дээ. Аубакир сар уучлал гуйгаарай. За, энэ хуулийг хэрэгжүүлж чадахгүй юм байна гээд эний чинь бол хэрэгжүүлэхгүй болохгүй гэдэг юм аа малчдынхаа нүрийг хараад та нар маань хэлээрээ. Өнөөдөр би энд хуулийн зөв буруу тал ярихаасаа илүү энэ Монгол төр парламент хууль батлаад энийг хэрэгжүүлэхгүй байгаа засгийн газрын хандлага буруу байна. Тэгээд энэ нь болохоор нөгөө нэг дээрлэхэж болно гэж боддог, нөгөө нэг асуудлыг шийдвэрлэхгүй байна гэж боддог малчид дээр ирэхээр илэрч байна гэж бодож байгаа учраас олонний анхааралд бас ороосой, малчид маань энийг анзаарч хараасай. Сонгуулийн амлалт худлаа болсон шүү. Манай Ганзоригийн Тэмүүлэн нарын гишүүдийн хичээж хийсэн зүйлийг хэрэгжүүлэхгүй байх шүү гэдгийг бас хараасай гэж ингэж зориуд өгүүлж. Баярлалаа.